Боловсрол тань мэдхүү шинжлэх ухааны Human Channel үзүүлж байна. Подкаст хүр хөдрийн мэндийг эрхэм сонсогч, үзэгч та бүхэндээ хүргэе. За, бүтээл сэтгхүүтэй шинийг илэрхийлдэг хүм бүхэн манай өнөөдрийн подкастыг сонсоосоо гэж хүсэж байна. Яагаад гэвэл өнөөдөр шинжлэх ухааны академийн инновац технологи захин бодлогын хэлтээс инновац өндөр технологи хариуцсан ахлах мэрэгжилтэн оюун дээр манай подкастын өрөөнд зочилж ирээд байна. Энэ өдрийн мэндийг хүргэе оюун дээр. За сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд подкастаа урьж оролцуулж байгаад баярлалаа. Өнөөдөр бид үзэгч сонсогчтойгоо санаагаа хэрхэн бизнес болгох вэ? Санаагаа хэрхэн бүтээл болгох вэ гэдэг сэдвээр ярилцсан. За түүнтэй хамтдаад гарааны бизнес өнөөдөр Монголд хэрхэн хөгжиж байна вэ? Хэрхэн явагдаж байна вэ гэдэг сэдвээр үзэгчдэд мэдээлэл хүргэхээр зориод байна. Гарааны бизнес гэдэг сэдв бол миний хувьд бол хэзээ ч хойширчгүй сэдв байх гэж бодож байна. Ягаад гэвэл цаг үе, технологи, хууль, орчин гэл бүх зүйл нь өөрчлөгдөд байдаг. Тэгэхээр биднийг сонсож байгаа хүмүүст гарааны бизнес гэдэг нь одоо энэ аж ахуй нэгж, жижиг дунд үйлдвэрлэл, төрийн бус байгууллагаас юугаараа ялгараад байгаа, ямар хөнгөлтүүдийг эдлээд байгаа гэдгээс яриагаа эхэлж ерөнхий ойлголт өгвөл яаж байна? Тэгээ юуны өмнө гэвэл гарааны бизнес ер нь гэж яг юу вэ? Одоо жижиг дунд бизнесээс юугаар ялгараад байгаа юм бэ? Тэгээд яг заавал жижиг дунд бизнес гарааны одоо бизнес болох шаардлага байгаа мó гэдэг асуултууд ялч байгаагүй хэрэгддэг. Тэгэнгүүт ер нь олон улсдаа бол яригдахтаа жижиг дунд бизнес гэх юм бол зах зээл дээр аль хэдийнэ туршигдчихсан бүтээгдэхүүн үйлчилгээ хэлдэг. Тэгээд тухайн бүтээгдэхүүн үйлчилгээ маань өөрөө зах зээл дээр туршигдсантайгаа адилхан тодорхой хэмжээний хязгаарт одоо борлуулалтаа хийгээд хэрэглэгчийн сегмент хэрэглэгчийг бүртгүүлсэн бизнес байдаг. Түүнийг одоо дахин өөр газар байршуулах эсвэл тухайн нэг газар өөр хүнтэй тухайн бизнесийг дахин хэрэгжүүлэхийг хэлдэг. Гэхдээ жижиг дунд бизнес маань харьцангуй тогтвортой одоо үргэлжилдэг. Тухайн одоо зах зээлийн хүрээнд тогтвортойгоор удаан хугацаанд оршин тогтох боломжтой гэж үздэг. Харин гарааны бизнесийн хувьд гээд аваад үзэх юм бол ялангуяа Европын холбооны OECD гээд одоо нийгэмлэг байгууллагаас тодорхойлж үзснээр нь аваад үзэх юм бол гарааны бизнес гэдэг маань өөрөө нийгэмд тулгамдсан асуудлыг шийдээд түүнийг одоо бизнес болгож ашиг олж байгаа, мөнгө олж байгаа одоо бизнесийн хэлбэрийг гарааны бизнес гэж байгаа. Гэхдээ гарааны бизнес нь жижиг дунд бизнесээс ялгаатай ганц зүйл нь хэм бол маш хурдтай. Шинэ технологиг ялангуяа шинэ өөрчлөлтийг маш хурдан хугацаанд туршиж үзээд хэрэгжилж үзээд болж ивэл цааш нь авч явна, боломжгүй хаалт яг дараагийн хувилбарт нь шилжүүлэн солино гэж үзэж байгаа. Тодорхойлолтын хувьд бол ингэж хоёр янзаар үзэж байгаа. Тэгээд яг Монгол улсын хувьд гэдэг аваад үзэх юм бол гарааны бизнес маань өөрөө яг тухайн төрийн захиргааныхаа нэгжид одоо бүртгэгдсэн аль бие усаар бүртгэгдсэн гарааны компани байх юм бол тэр нь өөрөө гарааны гэдэг нэг авсан компаниудад л авч үзэж байгаа. Тэрнээс бусдаар гарааны гэдэг нэг аваагүй яг гарааны бизнесийн үйл ажиллагаа хэрэгжилж байгаа эрхэлж байгаа маш олон компаниуд байгаа. Тэр компаниуд хараахан үйлчлэх боломжгүй зөвхөн гарааны гэдэг нэг авсан төрийн захиргааны төв байгууллагатаа бүртгүүлсэн байгууллагуудад гэх юм бол ерөнхийдөө татвар болоод гайлын хөнгөлөлтүүд хөнгөлөгддөг. Энэ нь юу вэ гэдэг юм бол гайлын хөнгөлөлт нь аваад үзэхээр тухайн бизнесийг ч юм үйлчлэгээ эхлэхэд одоо шаардлагатай тоног төхөөрөмж Монгол улсад үйлдвэрлэгддэггүй тоног төхөөрөмж болоо түүхий эдийг гаднаас оруулж ирж байгаа бол тэнд нь гайлын хөнгөлөлт үзүүлнэ. Хэдэн үеийг үзүүлэх вэ? Тэр яг журман дээр бол одоо яг тэдэн хувиар гэж бол заагаагүй. Яг гайлын ер нь бол хөнгөлөлтийг үзүүлнэ гэд аваад үзэж байгаа. Гэхдээ одоо боддоо хэрэгжиж байгаа гэдэг юм бол яг гайлын одоо татварыг нь одоо шууд хөнгөлөөд өгч байгаа гэж үзэж байгаа. Тэгээд одоо яг одоогор гэх юм бол гарааны компаниудад зөвшөөрөл олгож байгаа болоод үйл ажиллагаа хийж байгаа бүртгэл хийж байгаа газар гэх юм бол эдийн засаг хөгжлийн яамн дээр байгаа. Тэгээд эдийн засаг хөгжлийн яамн дээр яг бүртгэлтэйгээр ядаа гайлын хөнгөлтөө аваад явж байгаа нэг 20 орчим гарааны компани байгаа гэж бодож байна. Хэрхэн зөвшөөрлөө авч одоо нэрээ авч бүртгүүлэх процесс явагддаг юм бэ? Энийг эхлээд юу гэдэг технологи дамжуулах төв эсвэл одоо яг тухайн одоо төрийн захиргааны нийт байгууллагатайгаа хамтын ажиллагаанд гэрээ байгуулсан хамтын офис болон технологи дамжуулах төв дээр эхлээд одоо тухайн инновацийн төслийг бизнесийг компанийг бүртгүүлэх ёстой. Тэгэхээр тухайн одоо батламжлагдсан хамтын офис болоод технологи дамжуулах төвд боож байгаа гарааны компаниуд маань өөрийнхөө бизнес төслийг одоо
гамтын офис болоод технологи дамжуулах төвөнд уламжилж өгдөг. Тэгээд өгөхдөө хэм бол одоо энэ манайд одоо бодож байгаа компани тэгээд яг ийм төсөл хэрэгжүүлж байгаа, бодож байгаа, хөгжүүлж байгаа. Тэгээд энийг одоо яг албан ёсны гарааны компани нэрийг аваад одоо эрхээ авмаар байна гэдгийг нь одоо төрийн захиргааны төв байгууллага өгөнгүүт төрийн захиргааны төв байгууллага маань тэр мэдээллүүдийг хянж үзээд окей энэ бол яг инновац хэрэгжүүлж байгаа компани мөн байна. Гарааны компани өгөх эрхийг олгоё. Тэгээд эрх олгосны дараагаар одоо татврын хил гайл руу болоод татварлуу одоо тухайн гарааны компанийнхаа мэдээллийг өгдөг. Тийм тэгэнгүүт тухайн бүртгүүлсэн гарааны компани маань одоо тухайн оныхоо одоо 2 сарын дотор одоо өмнөх жилийнхаа тайланг яамрууга өгөөд ийм борлуулалт хийлээ гэдэг татврын хаан болоод үйл ажиллагаа одоо борлуулалтын тайланг өгөөд дараа жилийнхаа хөнгөлөлтийг эдлэх боломжтой. Журмандаа бол 5 жил хүртэлх одоо бүртгүүлсэн өдрөөс хойшоо 5 жил хүртэлх хугацаанд хөнгөлөлтийг эдлэх. Энэ бол том давуу тал тийм үнэхээр том давуу тал. Яагаад гэвэл манайд чинь яг түүхийд өөрөө үйлдвэрлэгдэх боломж маш багатай. Түүхийд бараг л үйлдвэрлэгддэггүй. Тэгээд цаашдаа тоног төхөөрөмж бол бүр баггүй яг албан ёсоор үйлдвэрлэж байгаа тоног төхөөрөмжөөр хангаж байгаа захиалга өгөнгөд үйлдвэрлэж өгж байгаа зүйл маш ховор байгаа. Тийм учраас ихэнх одоо сүүлийн тоног төхөөрөмжүүд гаднаас орж байгаа. Ялангуяа түүхийд баруун материалууд одоо шаардлагатай бодис урвалжууд химийн зөвшөөрөгдсөн химийн бодис урвалжуудыг л оруулж байна. Тэгээд тэр бодисуудыг гэх юм бол гаднаас л оруулж гарч байгаа. Тэгэнгүүт энэ бүхэндээ маань гайлын татвар маань хөнгөлөгдөөд өгнө гэдэг маань буцаагаад яг 5 жилийн хугацаанд татврын дамтнаас арай хөнгөвчлөгдөөд үйл ажиллагааны тогтворжуулаад хэрэглэгчээ нэг олшруулад компанийн үйл ажиллагааг тогтвортой болгох боломж нь их байгаа да. Гэхдээ энэ журам маань гэх юм бол гарааны компани болоод програм хангамж үйлдвэрлэлийн дэмжих журам гэдэг журмаар 2023 онд батлагдсан журмаар зохицуулагдаад явж байгаа. Энэ хууль одоо шинжлэгдэж, өөрчлөгдөж, сайжрах ажлууд хийгдэж байгаа болов? Хийгдэж байгаа. Одоо гэх юм бол сая яг 24 оны нэг сүүлийн хагас одоо сүүлийн удирлаас эхлүүлээд одоо хийж байгаа гол ажлууд гэдэг юм бол байж байгаа. Мэдээлэл технологи үйлдвэрлэлийн одоо стратегик төлөвлөгөө батлагдах гад явж байгаа. Тэгэнгүүт одоо ойрын 4 жилийн 5 жилийнхаа стратеги төлөвлөгөөг батлуулна. Түүнтэй уялдуулаад мэдээллийн технологи үйлдвэрлэлийг дэмжих журам маань батлагдах шатнд одоо санал зөвлөмж өгөөд гарааны компаниудаасаа болоод төрийн захиргаа ер нь тухайн экосистемд оролцож байгаа талуудаасаа санал зөвлөмж аваад хэрвээ холбогдох судалгааны ажил хийгдэх шаардлагатай бол судалгааны ажлуудаа хийгдэнэ гэд ерөнхийдөө саналаа төслийн боловсруулалтын дээр ажиллаад явж байгаа. Энэ маань өөрөө ямар давуу талтай вэ гэх юм бол түрүүн хэлсэнчлэн гарааны компани дэмжих төрийн зохицуулалт маань ганцхан журмаар 23 онд батлагдсан ганцхан журмаар явж байгаа. Энэ дээр маань байгалийн шинжилгээ ухааны болоод мэдээлэл технологийн бүх гарааны компаниуд энэ журмаар л зохицуулалт гаргаа. Тэгэнгүүт мэдээлэл технологийн салбар маань арай өөр зохицуулалттай, арай өөр шаардлагатай, арай өөр хэрэгцээтэй байгаа. Тэгэхлээр ялцчгүй мэдээллийн технологийн маань хөгжил ялцчгүй манай бусад гарааны компаниуд одоо бусад салбарын гарааны компаниудаас арай илүү хурцтайгаа, арай илүү өсөлтттэйгаа, арай илүү боломж нь одоо нийлтдээ одоо арай илүү өндөр болсон гэж үзэж байгаа. Тийм учраас компаниудаа арай илүү дэмжээ боломж нь юу вэ? Одоо яг хуулиар ч юм уу зохицуулагдаж чадаагүй одоо зохицуултууд байна уу? Тэрийг нь зохицуулаад өгье. Ямар дэмжлэг, бодиттой ямар дэмжлэг хэрэгтэй байна? Одоо өнөөдрийн хүртэл дэмжиж ирсэн дэмжлэгүүд маань яг зөв байж чадчихна уу? Эсвэл жоохон хоцрогдоод байна уу? Шинжилгээ шаардлагатай байна уу гэдэг асуудлууд гарч ирсэн учраас энийгээ шинжилжээ. Тэгээд стратеги төлөвлөгөө боловсруулангуудаа журмаа батлаад тэгээ яг мэдээлэл технологи үйлдвэрлэлийн салбарт тохирсон журмаа батлуулъя. Дараа жилээс эхлээд гарааны бизнес эрхлэгчид бол ээлтэй, нааштай, давуу талтай шийдвэрүүд гарах нь байна тийм ээ. Үзэгчдэд болон сонсогчдод илүү ойлгомжтой болох үүднээс нь за санаагаа хэрхэн бүтээл болох дараа л процессыг хоёлаа ярил л та. Жишээ нь би одоо өөрөө боловсролын салбарт за ингээд Steam хөтөлбөрийн дагуу роботын хөтөлбөрийг одоо аппликейшн болгоёж гэдэг юм уу эсвэл одоо энэ хэдэд ийм заах арга зүүн хичээл ийм дижитал хэлбэрээр хийгээд санаа бай гэж бодъё. За энэ санаанаасаа эхлээд явсаар байгаад яаж энийгээ бодит амьдрал дээр биелийг олуулах вэ гэдгийг хоёлаад давчхан бөгөөд стараалтаар үзэгчдэд тайлбарлаж хүргэе те. Мөн бас одоо гарааны бизнесийн экосистем буюу энэ орчин нөхцөл ямар байгаа юм бэ?
ямар асуудлууд тулгараад байгаа, ямар бэрхшээл төр очиж зогсчод байгаа гэдэг талаар нь яри өргөжлүүлээд бас эндээс авсан сургамж гэл ярих зүйлүүд их байгаа. Тэгээ за санаанаас эхлэе гэж бодож байна. Тухайн гарааны бизнесийг хөгжүүлэхэд одоо хамгийн чухал зүйл бол санаанаас илүү бага хамт олон гэж үздэг. Яагаад гэх юм бол тухайн одоо технологиг хөгжүүлэх R&D хийх баг нь хүн яг ямар мэдлэг чадвартай юм. Тэгээ буцаагаад компанийн төв удирдлагыг зохицуулдаг менежментийг хийж авч явах. Хүн санхүү зохицуулалтаа хийх хүн тэгээд энэ хүмүүс маань гарааны компани эхлэх үед бүх хүмүүс хийгээд үзье, ална, чадна, ямар ч бэрхшээл байсан хамтдаа туулна гэж хэлдэг. Тэгээд үнэхээр амжилттай яваад санаанд нас төсөөлснөөс ч юм уу, тань санаанд одоо төсөөлсөн хэмжээнд хүртэл амжилт үзүүлээд гэхээр эдийн засгийн асуудал тулгардаг. Ашгаа яаж хувааж авах уу, яах вэ, нэмэлт хөрөнгө оруулалт авах шаардлага гардаг. Хөрөнгө оруулагч байгаа мөнгийг хэрэг яаж буцааж авах уу, яаж хөгжүүлэх үү гэдгээс ахуулаад эдийн засгийн холбоотой л ер нь асуудал үүсэж эхлэхлээр яг баг хамт олон задрах ч юм уу, эсвэл одоо тухайн гишин технологиг одоо яг итгээгүй хүндээ өгснөөс одоо баталгаатай ч юм уу зүгээр санаагаар хийх үү гэж ихснээс хамаарат өөр технологи буцаагаад өөр компанид алдах тохиолдол ч юм уу цөөн тохиолдлоо жишээнүүд одоо үүсээд байдаг. Тийм учраас эхлээд ямар ч байсан багаа юугаас бүрдүүлэх хэрэгтэй. Энэ одоо тухайн багаа бүрдүүлэхдээ зүгээр одоо бодиттой туршлага нь юу гэх юм бол болж өгөх юм бол тухайн үед гэрээ хэлэлцээрээ ихэд бичгэн гэрээ хэлэлцээрээр бичгэн биш юм гэхэд яг аман тохиоргоор тий. За манай санаа юу вэ? Яаж хийх вүлээ? Процесс нь яах вүлээ? Хэдүүлээ яг хэдэн жил хүртэл хамтарч ажиллах вүлээ? Алс хэдтэй ашгаа хэрэг яаж хуваах вүлээ гэдгээ айгүй зөв шударгаар тохирох хэрэгтэй. Тэгээд баг хамт олно бүрдүүлсний тараагаас эхлээд санаагаа болвол юу байгаа технологи хөгжүүлэгч маань R&D одоо хөгжүүлээд байгаа технологич маань бол технологи хөгжүүлээд явна. Тэгээд түүнийг үнэхээр өөрсдийнхөө гарааны хөрөнгө оруулалтаа хинээс өгж өгнө, яаж авч өгнө гэдгээс илүү шалтгаална. Монголын нөхцөлд бол ер нь засгийн газараас өгөх гарааны компани дэмжиж байгаа тийм. Яг шууд засгийн газраас окей танай гарааны компани дэмжиж тэдийг өгье гэдэг журам ч юм уу одоо журамдаа ч юм уу тусгагдсан одоо тоо хэмжээ бол байхгүй байгаа. Тухайн салбар яам болон төрийн захиргааны нэгж тухайн инновацтай холбогдож байгаа байгууллагуудаас шалтгаалаад өөрийн үйл ажиллагаа тухайн жилийн төсвөөс хамааруулаад төсөв нь харилцан адилгүй их бага хэмжээгээр явж байгаа. Тэгэнгүүт ихэнхдээ гарааны компаниудын суурь хөрөнгө оруулалтыг бол дандаа гэр бүл найз нөхдөсөө эхний ээлж байгаа үйлдвэрлэлийг одоо эхлүүлдэг, эхний ээлж байгаа борлуулалтын ах шатныхыг эхлүүлдэг. Яг бол манад бас яг тийм суурь одоо хөрөнгө оруулагчид арай бага байгаа. Үүний нэг шалтгаан гэх юм бол засгийн газраас одоо венч сан маань татан богдсон. Одоо венч сангүй байгаа. Үүнтэй холбогдуулаад одоо хөрөнгөний сан одоо гарааны бизнесийг дэмжих сангууд маань хөрөнгөний сангууд маань байхгүй байгаа учраас яг тухайн гарааны бизнесийг яг юм суурь нөхцөл дээр нь дэмжих одоо сангийн одоо үйл ажиллагаа бага хэмжээгээр одоо алдагдаад яг энэ зохицуулалт байхгүй байгаа учраас ихэнх одоо суурь анхны хөрөнгө оруулалтыг бол зээлэр эсвэл гэр бүл найз нөхдөсөө тэгээ дэмжиж өгөөч эсвэл одоо ихнээсээ байр машина байдлаар бол явж байгаа. Тэгээд өөрийнхөө одоо чадлаараа хөгжүүлээд явж байгаа гарааны компаниуд байгаа. Гэхдээ одоо яг салбартаа ажиллаж байгаа экосистемд ажиллаж байгаа одоо мэргэжлийн хувьд аваад үзэх юм бол хамтын офис болоод технологи дамжуулах төвүүд байгаа. Одоо мэргэжлийн байгууллагуудтайгаа хамтраад хийгээд үзээч. Хамтын оффист нь яаж нэгдэг юм бэ? За бага бүрдүүлчлээ, технологи хөгжүүлэлтээ хийжлээ. Хөрөнгө оруулалтаа за ингээд олоод ирлээ. Ер нь хөрөнгө оруулалтанд хувийн хөвшлүүдээс хөрөнгө оруулах тохиолдол бас нэлээд байгаад их шиг байна тийм манай Монголын нөхцөлд байгаа. Хувийн хөрөнгө оруулагчид, хувийн компаниуд, том жижиг гэлтгүү ер нь гарааны бизнесээ дэмжиж байгаа маш олон компаниуд байгаа. Хөрөнгө оруулалтаа тодорхой хэмжээнд их бага хэмжээгээр өгөөд явж байгаа. Саяхан нэг SMS-ээс санаачлаад одоо мэдээлэл технологийн үндэсний парк Монгол Улсын их сургууль манай шинжилгээ ухааны ахтайм Сократос гэсэн байгууллагууд болохоор 2024 оны гарааны бизнесийн санхүүгийн хүртээмжийн судалгааны ажил хийсэн. Тэн дээр бол одоо гарааны бизнесийг дэмжих байгууллагуудаас харилцан адилгүй хөрөнгө оруулалт өгсөн байгаа. Үүний хамгийн одоо доод хэмжээнд одоо байгаа дээд хэмжээнд харилцан адилгүй байгаа. Тэгээд аваад үзэнгүүт одоо хувийн хөвчлүүд болоод гарааны бизнес хувийн болон төрийн гарааны бизнес дэмжих байгууллагууд тодорхой хэмжээнд бол одоо суурь хөрөнгө өгөөд яваад байгаа. Тэгтээ хангалттай биш.
байгаа. Яг гэвэл яг энэ чиглэлийн одоо төрийн зохицуулалтанд тодорхойгүй байгаа учраас бас хувийн хвшлээд яг хангалттай зөрөгтэй орж чадахгүй байгаа гэсэн. Би өгчдөг дараа нь бас яах вүлээ гэдэг зохицуулалт нь хараахан байхгүй байгаа учраас яг зөрөгтэй болж чадахгүй байгаа. Нөгөө талаасаа гадаад үзэх юм бол за окей эхнийхээ хөрөнгө оруулалтыг авчлаа бага хэмжээний борлуулалт хийгээд үзчихлээ. Одоо дараагийнхаа хөрөнгө оруулалтыг яаж авах вүлээ, яах вүлээ гэдэг зүйл нь би яагаад хамтын офис руу ч юм уу технологи дамжуулах төв рүү мэргэжлийн хүмүүстэй холбогдоод үзээч. Хамтын офис жишээ нь одоо нэгдийг гэвэл яаж нэгдэх ёстой юм? Юу гэдэг хамтын офисууд маань тухайн хөтөлбөрөөр зарлаад тэгээд сонгон шалгаруулалтаар өөр хангарааны компаниудыг сонгож авч бойжуулдаг. Одоо хамгийн бид бүгдийн бүр хамгийн сайн мэддэг жишээ гэх юм бол мэдээлэл технологи үндэсний парк. Мага саяхан сонгон шалгаруулалтаа зарлаад одоо яг бойжуулах дараагийн ээлжинд бойжуулах компаниудаа сонгож авсан байгаа. Гэх мэтчлэнгээр одоо энэ хаб хүртэл сая намар буруу санааг бол намар яаж ийн хоёр дахь ээлжийнхаа сонгон шалгаруулалтыг зарлаж байна гэд компаниудыг ураад авч исэн. Тэгэхээр тухайд бол зүгээр энэ тухайн төслийнхаа хаг шатны мэдээллийг л өгнө. Тэгээ пич тавиад буюу төслөө танилцуулаад тухайн хамтын офис маань өөрөө энийг бойжуулж чадах юм байна, чадахгүй юм байна. Манай одоо зорилготой үйл ажиллагаатай нийцэж байна гэдгээс хамааруулаад компаниуд өөрсдөө сонгож авдаг. Тэгэхээр компаниуд өөрсдөө тухайн хамтын офисуудынхаа сонгон шалгаруулалт хизээ байна вэ гэдгийг судалж агаад, асууж үзэж агаад очиод одоо сонгон шалгаруулалтанд оролцоод бас их өрсөлдөөнд орж иж тэр дээр гарч хамтын оффист очих юм байна шүү тий. Очих боломжтой тий. Тэгэхдээ тэгээд тухайн хамтын офис болгоны хэм чиглэл нь өөр байгаа. Одоо энэ хаб гэдэг аваад үзэх юм бол ихэнчлэн биотехнологи, тийм технологид суурилсан, яг мэдээллийн технологид гэсэн байгаа. Ер нь технологиос суурилсан компаниудыг дэмжиж гэж зарлаж явж байгаа. Ямар төрлийн гарааны бизнесүүд илүү хөгжөөд байна? Сая ковидын дараа чи e-commerce гэж гарч ирээл тэгэл финтек, санхүүгийнх гарч ирлээ, тийм нэлээд олон стартапууд, боловсролынх гарч ирлээ. Аппликейшнтэй холбоотой 80 бас стартапууд гараад ирлээ, тийм. Одоо чи бол сая биотехнологи гэж яриад эхэллээ. Биотехнологи хэр одоо манад дэмжигдэж байна, хэр явж байна? Энэ чиглэл манад ирээдүйтэй байна уу? Түрүүн подкаст ихэнд хэлжсэн гарны компани тодорхойлохдоо Европын холбооны OECD гэдэг байгууллага гэдэг тэдгээрийн үзэж байгаагаар хам бол инноваци Европын холбооныхаа гишүүн орнуудын инновацийн суурь судалгааг 2 жил тутамд авдаг. Тэгээд тухайн авахтаа яг инновац үйл ажиллагаа зөв хийж гин үгүй нү гэдгээ авахтаа оролцох талуудынхаа хүртэл судалгааг авдаг. Ингээд аваад үзэнгүүт одоо яг суурь судалгаа технологи бол маш чухал. Энэ бол яг шинэ мэдлэг бүтээгээд байгаа сайжруулаад байгаа салбар учраас аваад үзэж байгаа. Тэнгүүд яг энэ дундаа шинжлэх ухаанд тулгуурласан биотехнологи, хим технологийн салбарууд бол тухайн эдийн засгийн зөв хөгжүүлж чадах юм бол дэмжиж одоо томруулаад гаргаад ирчих юм бол тухайн улсын нийгмийн эдийн засгийн өсөлтөнд маш өндөр нөлөө үзүүлээд байна. Тэгэхээр энэ компаниудад дэмжих шаардлагатай юм байна гэдэг зөвлөмжүүд өгөөд яваад байгаа. Монголын нөхцөл гэх юм бол яг одоогийн байдлаар үнэхээр сайн явж байгаа, амжилттай явж байгаа компаниуд гэвэл ялцгүй мэдээллийн технологийн салбарууд яагаад хим технологи, биотехнологи нь ард тоцроод байна вэ гэхлээр суурь хөрөнгө оруулалтын маань ихэнх нь одоо тоног төхөөрөмж, суурь судалгаанд тулгуурлаад аваад үздэг. Тэгээд Монголын хувьд гэх юм бол яг үүндээ шинжлэх ухааны хүрээлэнгүүд, шинжлэх ухааны байгууллагууд, их сургуулиуд, юм судалгаа хийж байгаа бүх байгууллагууд маань ихэнхдээ одоо суурь судалгаа чиглэлийн судалгаанууд маш их хийгддэг. Тэгэхээр суурь судалгааны дата байгаа. Тэгэнгүүт энийг яг биотехнологи үйлдвэрлэл, хим технологи үйлдвэрлэл болгохын тулд буцаага тэнцэн яг нийгэмд ихтэй асуудал нь юу вэ? Түүнийг шийдэл нь юу вэ гэдэг зохицуулалт ихтэй авах шаарддаг. Нөгөө талаасаа компаниуд маань одоо яг энэ чиглэлийн бизнес хэрэгжилж байгаа компаниуд маань тухайн судалгааныхаа байгууллагуудад одоо хамтран ажиллах, санал захиалах төслүүдээ өгөөд яг энэ бүтээгдэхүүнээ энэ чиглэлээ сайжруулмаар байна гэдэг сайжруулалтын ажлууд маань эрчимжижээж дундаас нь яг шинэ биотехнологийн гарааны компани, шинэ хим технологийн гарааны компани гарах боломжийг бүрдэж байгаа. Үүний нэг гоё жишээ нь гэх юм бол одоо манайд бодож байгаа гарааны Grand Stella гэдэг компани байгаа. Энэ маань гэх юм бол Эрдэнэ төлөвлөлтөөртэй одоо хамтарч ажиллаж байгаа Эрдэнэ төлөвлөлтөрийн маань одоо дулаан хадгалах хоолойг үйлдвэрлэж нийлүүлж өгдөг. Тэгэнгүүт яг химийн технологийн чиглэлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Энийгээ буцаагаад Эрдэнэ төлөвлөлтөд ханган нийлүүлдэг. Гэх мэтчлэнгээр ер нь яг дотоодын том үйлдвэрүүд маань
өөрсдөө яг саналаа өгөөд бүтээгдэхүүнийг хөгжүүлээд одоо судлаачдаа дэмжиж энэ яг биотехнологийн технологи хөгжих боломжтой. Хэрвээ хөгжиж гарах юм бол буцаагаад үр ашиг нь илүү өндөр. Олон улсын зах зээл дээр гарах боломжууд байна. Ялангуяа манайх шиг одоо байгаль ихтэй ялангуяа Монгол орны ургамалжилт болон ашиг тургамлын нөөц маш олонтой судлагдаагүй одоо ч гэсэн шинээр судлах шаардлагатай. Өмнө судлагдсан хэрнээсээ хараахан яг дотор нь агуулж байгаа. Үнэхээр хэрэгцээтэй шинэ бодисуудыг нь ашигт бодисуудыг нь ялгаж хамжаагүй чадаагүй одоо ургамлууд маш олон байгаа. Гэнгүүт одоо яг зүгээр л эмийн ургамлын зах зээл аваад үзэнгүүт манай Монгол буцаагаад гадагшаага түүхийдээ үйлдвэрлээд нийлүүлэх зах зээл нь хүртэл байдаг. Одоо сүүлд судалгааныхаа ажлын хүрээнд хийж яхад дэлхийн зах зээл одоо 2030 он одоо ашиг тургамлын одоо зах зээл 2030 он хүрэхэд 3 дахин өснө гэдэг тооцоо байдаг. Тэгэнгүүт үүний их одоо нийлүүлэх чинь одоо юу гэдэг бүгд 8 дахьтад ард улс болоод энэтхэг улсууд байдаг. Ер нь бол Азийн зарим улсууд бол голлох одоо нийлүүлэлтийг өгдөг. Гэхдээ тэдгээрээс бусад одоо улсууд гэх юм уу эсвэл тэдгээр улсуудыг нийлүүлж чадахгүй байгаа одоо бодис эсвэл ургамлуудын нөөц нь манай Монгол улсад байгаад байгаа. Тэгээд учраас бас гарцсан илүү өндөр байгаа. Манай Монгол улс өөрөө эрсдээс амсгалтай. Тэгэхээр одоо халуун дулаан оронд ургаж байгаа ургамал дагуулж байгаа ашигт байсан хэмжээ манай эрсдээс урамсгалд ургаж байгаа ашигт байсан хэмжээ хоёрыг аваад үзэх юм бол үйлчлэг хүрээгээр манай Монгол улс илүү байх гэдэг. Одоо яг судалгаануудаа өгүүллүүдийг аваад үзэх юм бол тэгээд аваад үзэхээр манай Монголд яг биотехнологи, хим технологи бол зүгээр түүхийдээ бэлдээд гадагшаа нийлүүлэх зах зээл бүх зүйл нь байгаад нөөц боломж нь байгаад. Гэхдээ одоохондоо бол хараахан эхлэв байна, нийлэв байна. Тэгээд үүнийг зөв зохицуулалт нь юу вэ гэвэл одоо сүүлийн үед одоо манай байгууллагын зүгээс хараад байгаа бодлогын чиглэлээр явж байгаа үйл ажиллагаагаа эхлүүлж байгаа зүйл нь одоо Монгол улс угаасаа алсын хараа 2050 гэж ярьж байна. Бас одоо бүсчилсэн хөгжил гэж ярьж байна. Үүнтэйгээ уялдуулаад асаа Монгол улс маань өөрөө мал аж ахуй болоод газар тариалан дээр төвлөрч эдийн засгаа хөгжүүлнэ гэж байгаа нөхцөл. Одоо яг юм бүсчилсэн хөгжлөөрөө яг тариалангийнхаа бүс нутаг дээр яг шинэ технологи судлаачтай хангасан технологиг нь нэвтрүүлээд одоо ашигтай болоод эрчимжсэн. Тэгээд дараагийн технологи үе одоо тариалан болоод мал аж ахуйг ер нь нэвтрүүлэх нь зөв юм шүү гэдэг чиглэлээр одоо холбогдох аймагуудтайгаа, байгууллагуудтайгаа ярилцаад санамж бичгээ шинжлэх, шинээр байгуулах, хамтын ажиллагаа өргөжүүлэх ажлаа нэмэх хүрээнд бол ажиллаад явж байгаа. Тэгэхээр одоо биднийг үзэж байгаа, сонсож байгаа үзэгчид бол ойлголтыг авж байгаа байх. За эхлээд санаагаа боллоо. Дан ганц санаа гэдэг бол одоо юу ч биш юм аа. Ардталтан заавал чадварлаг баг технологи хөгжүүлэх хэрэгтэй юм байна. За араас нь залгаад хөрөнгө оруулалт авах хэрэгтэй юм байна. Хөрөнгө оруулалтыг засгийн газраас бас авч болох юм байна. За хувийн хвшлээс авч болох юм байна. Бүр болохгүй бол одоо өөрсдөө эргэн тойрныхоо гэр бүл бусад одоо их усүрээс авах юм байна. За тэрний араас конкурсдж байгаа юм шиг бүгдээрээ уралдаа дээр дорож ихсэж хагаад хамтын оффист орж болох юм байна. За хамтын оффист ороод авах юм бол процесс бол одоо чигдрээд бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд эхлэх юм байна. За тэрний араас ахаад дараагийн шатны хөрөнгө оруулалт шаардлагадах юм байна гэдэг. Ийм процесстай явагдах юм байна гэж үзэгчдэд ойлгогдож байна. Зөв үү те? Ерөнхийдөө зөв. Тэгээд түүний хамтын офисэр нэг юм нэмээд хэлэх юм бол хамтын офист орж байгаа нэг шалтгаан тухайн гарааны компани давах саад бэрхшээлээ 2-3 дахин багасгаж байгаа гэсэн. Одоо амжилтаа дахиад 2-3 дахин одоо наашлуулад эхэлж байгаа гэсэн. Тухайн хамтын офист ажиллаж байгаа мэргэжилтнүүд, ментор зөвлөгөөд маань яаж хардаг вэ гэх юм бол тухайн төсөл маань одоо үр ашигын эдийн засгийн болоод үр ашигын тооцооллыг нь хийж өгдөг. Тэгээ танай компани тооцоолсон хугацаа хэдэн бэ гэд бодиттой нь энэ байна. Одоо зөрүү гарна. Ихтэй зөрүү гардаг. Яагаад гэвэл гарааны компаниуд хөгжүүлж байгаа хүмүүс маань одоо манай төслийг халаад өгнө. Яг болно гэд өөр цагаан тооцооллоор яг одоо онлайн тооцооллоор 5 жилийн дараа бүүм хийгээл алж өг тооцоо гаргаж өгдөг байхгүй. Гэхдээ яг нэг нь бодит байдал дээр болгоод үзэнгүүт ер нь баг ашиггүй гарах магадлал өндөр хаадаг. Тэгэхээр гол асуудлыг нь хэлж өгөөд энэ асуудлыг хэрхэн яаж давах вэ гэдэг арга замыг зөв
зааж өгнө. Буцаагаад танай энэ чиглэлд энэ төрлийн компаниуд болоод төрийн байгууллагуудын энэ зохицуулалтууд илүү одоо нэмэртэй байх боломжтой юм байна гэдэг хоорондын холбоосыг нь зөрчиллийг нь хийж өгдөг. Тэгээд бас гарааны компани хөгжүүлж байгаа хүмүүс маань одоо сул тал маань хөрөнгө оруулагчтайгаа болоод төрийн одоо бүтээгдэхүүнийг авч хэрэглэх магадгүй төрийн байгууллага байж болъё. Тэр байгууллагатай зөв харилцаж чадахгүй байх хандлага гарах гэдэг. Одоо бизнесийн харилцааны хувьд бага хэмжээний алдаа зөрүү гарах хандлага гардаг. Тэн дээр нь одоо зөв чиглүүлж өгнө. Пичийг хэрэг яаж зөв тавих уу? Хөрөнгө оруулалтын пичийг хэрэг яаж тавих уу? Хамтран ажиллагааны пичийг хэрэг яаж тавих уу? Гэдгээр нь зөвлөгөө өгдөг. Буцаад хурцсуур хөтөлбөрүүд маань хүний нөөцийг нь маш сайн чадахжуулж өгдөг. Тэгээд боломжтой болвол дотоодын гэлтгүүгээр олон улсын гарааны компани төсөл хөтөлбөрүүд рүү одоо бойжуулаад олон улстай энэ зэрэг зүйлээд хөгжүүлээд уралдуулад яваад авах боломжтой. Тэгэхээр буцаагаад хамтын офисыг зүгээр нэг хөрөнгө оруулалт татах ч юм уу тий эсвэл тухайн хамтын офисаас хөрөнгө оруулалт авах боломж гэж харахаасаа илүүтэйгээр бид нар 5 жил одоо 5 жил туулах өөрсдөө ингэ шатараалтайгаар туулах зүйлээ одоо 1.5 жил 2 жилийн хугацаанд энэ байгууллагатай хамтраад хийх боломж илүү хурдан хугацаанд. Яагаад гэвэл гарааны компани чинь анх хэлсэнтэйг адилхан хурд шаарддаг. Олон улстай маш хурдтай байж иж тухайн зүйлийг маш хурдтай турш үзээд болж ивэл авч явах болохгүй бол солих хэрэгтэй. Бас нэг гардаг алдаа нь тухайн санаа хэрэгжихгүй байвал солих хандлагатай байх хэрэгтэй. Одоо тухайн санаа маань өөрчлөгдөх боломжтой байхгүй юу? Яг заавал өөрсдөө төсөөлсөн нь бол одоо бизнес модель маань явах боломжгүй байгаа. Тэрийг маш гой соргогоор хүлээж аваад солих боломжтой байх хэрэгтэй. Тэр болгоны маань хамтын офис гэж байгаа зөвлөгөөд маань методууд маань зөвлөж өгдөг. Ингээд үзүүл яа дээ. Энэ хоёрыг зэрэгцүүлээд яваад үзье. Үнэхээр суурь санаагаа, суурь модельөө өөрчлөмөргүй байвал зэрэгцүүлээд яваад үзье. Харъя л та гэдэг ихтгэл үнэмшлийг илүү сайн төрүүлж өгдөг, боломжийг нь илүү нээж өгдөг. Манад хэрэгжсэн гарааны бизнес стартапуудаас за алдсан алдаанаас нь олж харсан ололтууд гэдэг юм уу? Давуу болон сул талууд одоо мэдэгдээд байгаа зүйлүүд юу вэ? Яг манай байгууллагын хувьд одоо миний хувьд хэм бол одоо бүх гарааны компаниудаа хараахан яг хамтраад ажиллаж үзэг байгаа чаддаг байгаа. Их хвчлэн яг шинжилгээ ухааны актемд байж байгаа гарааны компаниуд болоод инновац хаан төслүүдтэй ажилладаг. Ингээд аваад үзэнгүүт яг түрүүний л хэлсэнчлэн хэм технологийн, биотехнологийн гарааны компаниуд ихэнх нь болж байгаа гэдэг. Тэгэнгүүт манай компаниудаас гарч ирж байгаа одоо сургамж, зөвлөгөө гэдээ аваад үзэхээр бас бусад яг ижил төрлийн гарааны компани эхэлж байгаа газруудтай нэг их хол зөрөхгүй болов гэж бодож байна. Юу гэдэг тэгэхээр миний боломжтой. Яагаад гэвэл энэ ингээд туршаад үзсэн, судлаад үзсэн гэдэг нэг хандлага байна. Хоёрдугаар хандлага нь юу вэ гэх юм бол түрүүн хэлсэнчлэн манайхан одоо яг газар дээрээ эхэлц дээрээ судалгаа явуулж байгаа. Энэ судалгаа маань юу вэ гэх юм бол яг инновацийн хүртээмж нь яг хаана вэ нэ? Одоо хийх хүртээмжтэй байна вэ гэд бүх чиглэлдээ санхүү хөрөнгө оруулалт мэдлэг бүтээгт гэд бүх чиглэлтэй судалгаа аваад ихнийхээ үр дүнгуудыг хараад үзэхлээр манай гарааны компаниуд маань мэдлэгийн их өсвөрээ сошиал орчноос аваад байна гэдэг судалгаа гараад байгаа. Хоёрдугаар нь одоо тухайн мэдлэг чадвар одоо тухайн технологи нь болоод байна гэдэг итгэл үнэмшлийг хинээс авч өгнө гэх юм бол өөрийнхөө бүтээгдэхүүнээс авч ийна гэдэг үр дүнгууд байгаа байхгүй. Тэр нь бүр 80-аас дээш үе. Одоо үр дүнгууд энэ юу хэлж байна гэх юм бол тухайн үйл ажиллагаа эхэлж байгаа гарааны компаниуд маань яг манай бүтээгдэхүүн халаад байна гэж бодоод байгаа. Хоёрдугаар нь одоо сошиал онлайн одоо сошиал цахим орчинд хүмүүс юу хэлээд байна тийш нь хусаж өөрчлөгдөд байна гэсэн. Тэрнээс яг бодиттой тухайн бүтээгдэхүүнийг авч хэрэглэж байгаа хэрэглэгчтэйгээ харьцаж чадахгүй байна. Тухайн хэрэглэгчээ ойлгохгүй байна гэд зүгээр яг одоо технээс бид нэр алж байгаа хэмжээнд болоод байгаа. Тэгээд нэг одоо цахим сүлжээргүй цацаад үзэнгүүт ер нь болоод байгаа юм шүү. Хэрэгцээ байгаа юм шүү гэдэг утгаараа гаднаас орж ирсэн импорт орж ирсэн бүтээгдэхүүнүүд яг энэ зэрэгцүүлээд яг чичээдэг энэтэй адилхан бүтээгдэхүүн гэдэг байдлаар одоо хэрэглэгчтэй санал бол одоо гэтэл хэрэглэгчийн маань одоо сэтгэл ханамжийн болоод яг хэрэглэгчдийн судалгааг нь аваад үзэнгүүт асуудал нь тухайн бүтээгдэхүүн байгаа асуудал нь эсвэл хэрэглэж байгаа шалтгаан харин өөрчлөлттэй болоод ингэ яваад байдаг. Тэгэнгүүт яг гарааны компаниуд маань яг бодиттойгоор хэрэглэгчээ болоод зах зээлээ бодиттой судлах шаардлагатай байгаа. Ингэм бол зөв одоо архиц зөв зохицуулалтууд тухайн компани менежментийн хувьд яваад өгөх боломжтой.
Гэтэ энэ маань гэх юм бол гарааны компани гэхээс илүүтэйгээр яг манай нийгэмд тэр чигээр байгаа салбар юм шиг санагдчихлаа байгаа. Юу гэх юм бол яг хоёр судалгааны ажил дээр зэрэг ажиллангууд нэгэн түрүү хэлсэнчлэн 5 компани байгууллагын хамтарсан зөвхөн санхүүгийн судалгаа, нөгөөх нь зөвхөн яг гарааны инновацийн нийт одоо бүх одоо сегментийг хамарсан бүх оролцогчдыг инновацид нөлөөлөх бүх хүчин зүйлийг хамарсан судалгаа. Энэ хоёр дээр хоёулаа наваад үзэхээр манай гарааны компаниудын оролцоо аюул юм уу байгаад. Гарааны компаниуд тэгэл жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхэлж байгаа салбаруудын маань хүртэл оролцоо маш сул байгаа. Тэгэд асуугаад бодитоор уулзаад яагаад судалгаанд оролцохыг хүсэж байгаа юм бэ гэхээр судалгаанд оролцох ямар шаардлагатай юм. Одоо энэний үр дүн одоо манай компанид ашиг өгөхгүй шүү дээ гэдэг байдалтай дийлэнхээр ханддаг. Ууг нь бол энэ судалгаануудаа ялангуяа төрийн цахилгааны төв байгууллагуудаас судалгааны байгууллагуудаас буюу аль бие ёсны одоо нууцлалыг чандлан хадгалж байгаа. Тэгээд судалгааныхаа үр дүн төрийн бодлого зохицуулалт руу өгөх боломжтой газруудыг хийж байгаа судалгаанд бид нэр идэвхтэй оролцох шаардлагатай байгаа. Тэгээд асуудлаа үнэн зөвөр илэрхийлэх шаардлагатай байгаа. Саяхан нэг 2-7 хоногийн өмнө орчим санаагаа алдчихна гэж айдаг юм болов? Хулгаад алдчихна, хин нэгэн аваад өрцөөд хийчихнэ гэж боддог юм болов? Судалгаанд хамрагд яг хоёр талтай байгаад байгаа. Юу вэ гэх юм бол нэг манайх нэг аль нэг хашраасан үйл ажиллагаа бизнес эрхлээд үйл ажиллагааны хаа явтад хашраасан туршлагууд байгаад байгаа байхгүй. Судалгаа аваад идэг. Тэрийг нь буруу талаар нь ашиглаад та нар ч айгүй гоё яваад байгаа юм шүү дээ. Та нарт ямар ч одоо санхүүгийн тий асуудал байхгүй байгаа юм байна. Тэгвэл та нарт хөрөнгө оруулалтын сан байх хэрэггүй юм байна. Ингээ яваад байгаа юм чинь хүмүүсээс зээлэр аваад эсвэл олон улсын ингээ сангаас тий тусламж дэмжлэг аваад яваад байгаа юм чинь одоо ингээ төрөөс мөнгө өгөх шаардлагагүй юм шүү гэдэг одоо хандлагууд ч юм уу нэг тухайн тодорхой цаг хугацаанд одоогоос нэг 20 жилийн өмнө ч юм уу одоо байсан. Тэгэнгүүт тухайн үедээ өөр судалгаанд нь үнэнээр хариулахлаар та нар болоод иртээ гэдэг дэмжлэг нь хаагдах гэдэг штэ гэдэг нэг хашилсан хэсэг байгаа. Нөгөө талдаа санаагаа алдчихвал яах юм бэ гэдэг хэсэг бас байгаа. Яагаад гэвэл санааг нь үнэхээр илт авсан, хулгайлсан, өөр газар туршсан кейсүүд маш олон байдаг. Тэр битгий хэл ингээд аль нэг байгууллаганд таныхыг дэмжнэ гэж төслийг авчаад өөр байгууллагад өгөөд хэрэгжүүлсэн тохиолдлууд хүртэл маш олон байгаад байдаг. Тэгэнгүүт тухайн хүмүүс маань одоо бодитойгоо өгөхөөс айгаад байгаа. Тэгэнгүүт энийг нь одоо цаг үеийн нэгдүгээрт айгу өөр болсон. Хоёрдугаарт яг тухайн санаагаа алдах асуудлыг бид нар оюун өмчөөрөл хязгаарлана, хамгаална. Бид бас нэг анхаарах ёстой зүйл маань юу гэх юм бол мэдээлэл технологи ч байна уу, одоо урлагийн одоо соёлын бүтээлч үйлдвэрлэл байна уу, хим, биологийн технологи байна уу, аль нь ч хамаагүй бизнес үйл ажиллагаа эхэлж байгаа бол та оюуны бүтээл эхэлж байгаа шинэ технологи хийж байгаа бол хэн нэгэн хүн танилцуулахаас өмнө оюуны өмчөөр хамгаалаад өгөөч, хамгаалуулаач гэж байгаа. Яг манай одоо хамтын офисын зүгээс хүртэл ялцчгүй шинжилгээ ухааны хүмүүстэй, судалгааны хүмүүстэй ажилладаг болохоор номер 1 нь окей тий инновацийн төсөл болохоос өмнө бүгдээ оюуны өмчөөр хамгаалуул. Энийгээ хамгаалчих. Тэгээд бид нар өөрөө патент авснаар, зохиогч эрхээ авснараа тэрийгээ буцаагаад хамгаалах хэрэгтэй болчихж байгаа. Тэгээд түүнийхээ дараа тэр одоо тусламж хүсэх, санхүү хүсэх, төрийн захиргааны байгууллага эсвэл хувийн хвшил рүүгээ одоо манайхад дэмжээч гэж өгөх хэрэгтэй. Тэгээ бас технологийн нууцлыг оюуны өмч хамгаалах явцдаа танах аль одоо хэсгээ нуух яах вэ гэдгийг итгэмжлэгсэн төлөөлөгчдөөс зөвлөгөө авч байгаа. Тэгээ нууцлалаа бас хийх боломжтой. Гол нөө хаава бас нуугаад оюуны өмчөө мэдүүлэх боломжтой. Тэр бол итгэмжлэг мэргэжлийн хүмүүстэй холбогдож байгаад ярилцж байгаад яавал илүү зүгээр үү тий оюуны өмчийн хамгаалтаа дараа нь хэрхэн яаж үргэлжлүүлэх үү, давхар хамгаалтаа яаж хийх үү гэдэг асуудлыг бүгд мэргэжлийн хүмүүстэй хамтарч хийх хэрэгтэй байгаад байдаг. Тэгэхээр сүлд ингээд үнэт хэлэнгүүт яг миний санааг алдчихгүй дээ, хулгайлчихгүй дээ, ийм тохиолдлууд байгаад идэгтэй би өмнө алдчихжээ гэж байгаа бол хийхээс өмнө шинэ санаа технологи та хамгаалуулаач ёо. Монгол Улсын оюуны өмчийн газарт очиод өөрийнхөө зохиогч эрхийг, шинэ бүтээлийн патентыг, ашигтай загварыг магадгүй гарааны тэмдэгэ хамгаалуулаач. Хамгаалуулсаа дараа төслийн хүмүүст танилцуулаарай. Номер 1 нь хоёрдугаарх нь гэх юм бол яг гарааны компани үйл ажиллагаа эхэлж байгаа инновацийн судалгаа болоод санхүүгийн талын судалгаануудыг хийж байгаа үр ашиг нь өөрөө тухайн дэмжгээд байгаа одоо байгууллагуудаа ялангуяа төрийн захиргааны байгууллагуудаа суурь дата болоод өгдөг. Түрүүн хэлсэнчлэн яг 2-7 өдрийн өмнө гэр бүл хөдөлмөр халамж, нийгмийн халамжийн яамн дээр жижиг дунд бизнес эрхлэгчдийн төрийн бас байгууллагуудын уулзалт болоод тэгэнгүүт манай судалгаан дээрс хүртэл гарсан зүйл нь төрийн бодлого зохицуулалт одоо бол тухайн гарааны бизнесийг болоод жижиг дунд бизнесийг дэмжих
зохицуултууд маш их байгаа. Бүр ингээд маш олон гой зохицуултууд гараад ирсэн. Тэгээд мөнгө бас төсөөлөгдсөн байгаад байдаг. Тэгэхдээ энэ хүмүүсийг бид нар яаж дэмжих вэ гэдэг одоо асуулттай тулгарсан байгаа. Өмнө удааг хүртэл хийсэн шигээ ирэх юм бол бид нэр 5 жилийн дараа яг л одоогийнхтай суух гээд байна. Ягаад гэвэл бидний хийж байгаа үйл ажиллагаа зохицуулт зөв явахгүй байна. Ягаад гэвэл бид нэр тухайн жижиг дунд бизнес болоод гарааны компанид ямар асуудал тулгараад байгааг ойлгохгүй байна, мэдэхгүй байна. Тэгээд нөгөөдөлөөс асуухаар худлаа асуудал хэлээд байна. Асуудал бодтой хэлэхгүй байна. Тэгээд за эдэнтний одоо манай тэг гарааны компаниуд хэлсэн асуудал ч гэж бодоод түүнтэй холбоотой үйл ажиллагаа зохион байгуулахад байгаа онохгүй байна. Гэдэг жаа. Тэгэхээр бодиттой судалгаануудаа яг аль биеийн осны яг нууцлалын зэрэгтэй ажиллаж байгаа яг аль биеийн осны байгууллагуудынхаа судалгаанд бол заавал хамрагдах хэрэгтэй. Тэгж бид нар суурь шалтгаан асуудал давуу тал сул талаа ялгаад ийм байгаа юм байна гэд гарч ирэх хэрэгтэй. Тэгэнгүүт яг одоо манай хоёр судалгааны үр дүн бол нөгөө л нэг венч сан байхгүй байгаа болохоор хөрөнгө оруулалтын сан байхгүй болохоор биднэрт гарааны хөрөнгө оруулалт үнэхээр хэрэгтэй байгаа. Яг хүний нөөц дутагдaltaй байгаа үнэн. Гэхдээ хүний нөөцөөс илүүтэйгээр яг одоо яг гоё технологи байгаад байна. Хөгжихгүй байдаг. Гэтэл зээлийн маань хуу айгу өндөр байгаад байна. Бид нэр ингээд 5 жилийн хугацаанд тий гарааны компани хөнгөлөлтөө эзэлсэн ч гэсэндээ 5 жилийн хугацаанд зээлдээ даралуулаад амжихгүй байна гэдэг асуудлууд маш тулгаад байгаа. Тэгэнгүүт яг л хөрөнгө оруулалт айгуу чухал байна гэдэг асуудал номер 1-ээр гарч ирж байгаа. Тэгэнгүүт одоо энийг буцаагаад холбогдох байгууллагууд руу манай дээр хүртэл аваад үзэнгүүт тий тэгвэл хөрөнгө оруулалтаа дэмжиж өгье. Тэгвэл танад шаардлагатай сөрөг хөрөнгө оруулалт хийх байна вэ гэдэг дараагийн шатны судалгааны ажил нь одоо эхэлнэ гэсэн үг. За тэгэхээр биднийг үзэж сонсож байгаа бүх үзэгчид судалгаандаа сайн хамрагдаарай. Улс хууртай судалгаа гарснаар цаашдын үр дүн бол өндөр гарах нь байна. Богино хугацаанд бид нэр зорьсон төлөвлөсөн бүх зүйлээ хийж чадах нь байна. Манайх шиг одоо ийм буураа хөгжилтэй за бас үйлдвэрлэгч биш хэрэглэгч ийм улс орнуудын стартапа хөгжүүлсэн бодит жишээнүүд ойрхон байна уу? Одоо Казахстан, Киргиз одоо өөр юу ч байдгийг. Тэм жишээнүүдийг дурдвал ялцчгүй одоо Казахстан ч юм уу Узбекистан, Киргиз, Станы орнууд болоод зүүн өмнөх Азийн орнуудыг харьцуулаад үзэнгүүт хүн амын хувьд манахаас өндөр болоод идэг, харьцуулагдаад идэг. 3 дахин 4 дахин 5 дахин олон хүн амтай байгаад идэг. Тэгэнгүүт буцаагаад тухайн улсаас гарч байгаа, тухайн нийгэмд гарч байгаа гарааны компаниудыг гарч байгаа бүтээгдэхүүн болон үйлчилгээг аваад хэрэглэгчдийн тоо хэмжээнд ялцчгүй л их байгаад. Гэхдээ саяхан нэг Дайны улсын жишээг яг тухайн Дайн улсынхаа гарааны компани хөгжүүлэгч мэргэжилтний өгсөн одоо илтгэлээс сонсоход Дайн улс бол манай Монгол улстай ойролцоог хамтай 6 сая орчим хүн хамтай гэх шиг болсон. Газар маань 150 гаруй хамтын офис байдаг. Одоо 3000 орчим гарааны компани үйл ажиллагаа явуулж байгаа. Энийг маань өөрөө төрийн бодлого зохицуулалтаар гарааны компани хөгжүүлж байгаа хамтын офисудаа дэмжиж байгаа. Инкубатор одоо төвүүдээ дэмжиж байгаа. Түүнтэй холбогдуулаад гарааны компаниар гарч ирж байгаа бүх компаниудаа яг төрийн бодлого зохицуулалтаараа дэмжиж өгж байгаа. Ингэснээр буцаагаад энэ 3000 орчим гарааны компани маань манай эдийн засагт одоо ийм өгөөж өгөөд байна гэдэг илтгэлийг танилцуулсан. Ингээд аваад үзэнгүүт ялцчгүй гарааны компани олон байх хэвээр тухайн гарааны компаниудыг олон болгох үйлсэд нөгөө л нэг хөтөлбөрүүд маань төрийн зохицуулалтууд маань явах шаардлагатай байгаад байгаа. Түүнээс гадна бүр яг олон улсын бодиттой жишээ гээд аваад үзэхээр манайхтай ажил төстэй яг нэг тийм гоё кейс жаваа хавар юм билээ. Яг бас олд үзсэн. Тэгэнгүүт нэг бол хүн хамаа илт олон бодлоод идэг. Би тэгээд Узбекистаныг гэлөө, Казахстаныг гэлөө бүр одоо яасан нэг томорсон одоо гарааны компани шиг энд айгүй олон яриад идэг. Энэ маань гэдэг хөнгөт өөр улсаас тухайн улсад ирж бойдсон компани байт юм билээ. Би яг нэгээсээ санахгүй байна. Тэгэнгүүт яг энэний бодит жишээний юу гэх юм бол манайх ч гэсэндээ яг заавал өөрсдийнхөө гарааны компаниудыг яг гаргахаасаа гадна гадны гарааны компаниудыг оруулж ирээд хөгжүүлэх бас боломж байгаа. Тэгээ түүнээс гадна яг үнэхээр бид гадагшаага угаасаа л хүн амцуутай
улс нэг 3 сая 500 орчим хүн амтай. Тэгээ Улаанбаатар хотод нэг сая зааны 2 сая орчим хүн ам амьдарч байгаа гэдээ аваад үзэх юм бол нийт хэрэглэгч маань 2 сая дотроо л хэрэгэлдэг байгаа. Тэгээ хүмүүс тэгэж маш олон хүн дээр туршиж үзчихээж олон хүн хэрэглэж тухайн гарааны компани маань өсгөөд байгаа учраас гадаашаа гарах боломж нь ялчгүй шаардлага тулгарч байгаа. Тэгэхээр гадаашаа гарахын тулд олон улсынхаа хөтөлбөрүүдэд хамрагдах шаардлагатай болвол одоо яг хувь судлаачийн салбарт ажиллаж байгаа хүний онцгоос аваад үзэх юм бол жижиг компаниуд маань одоо бодлогоор одоо нэгдээд гадаашаа гарах шаардлагатай гэж үзэж байгаа. Саяхан 4-5 жилийн өмнө үүссэн манай Монголын гоо сахны бүтээгдэхүүнүүдийн яг нэгдэл кластер байгаа. Гадаашаа Европ руу гарахтаа гэх юм бол одоо тухайн компаниуд манай кластер хэлбэрээр яг нэг компани гэж гарч байгаа. Бүгд одоо яг тухайн гарааны компаниуд маань өөрсдийнхөө гараанд одоо үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнүүдийн онцлогийг нь одоо шингээсэн одоо нэг брендийг үүсгээд Европ руу гаргаад бүтээгдэхүүнээ борлуулж байгаа. Гэхдээ Монголтой бол бүгдээ тусдаа өөрийнхөө одоо өрсөлдөгч болвол өрсөлдөгчөөрөө үйл ажиллагаа явуулъя. Гэтэ гадаашаа гарахтаа бүгдийг нийлъя. Салбараараа кластерлаад нийлъя гэдэг маш гоё жишгийг гаргаж ирсэн. Түүнээс гадна Ламор байна. Яг л гээд цэвэр гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа, органик бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа компани тэгэнгүүт одоо яг олон улсад бүтээгдэхүүнээ борлуулад явж байгаа. Тэгэнгүүт энэ болгоныг хараад үзэхээр яг зөв цогцтой одоо өөрөөсөө нэгдэх боломжтой компаниуд маань нийлээд гадаашаа гарын зах зээлээ бий болох юм. Тэгээд кластерлаад гарсан байгаа бол гадаашаа гарахтаа нэг л компани гэж гарч байгаа. Гэхдээ тухайн нэг гарцсан тэгээд тухайн улсад хэрэглэгчийг үүсгэсэн бий болцсон бол дараагийн одоо тухайн түнэлээрээ дараагийнхаа компаниудад боломж олох боломжтой. Тэгэхээр ээгоо хувийн компанийнхаа ээгог улсдаа гаргая, буцаагаад яг олон улс руу гарахтаа бүгдээ нэгдэж нийлээд одоо яг нэг салбараараа нэгдэж нийлээд гарах юм бол бид нар маань илүү олуулаа гарна. Үзэж байгаа. Нэгдэгчтэй хурдан одоо амжилт үзүүлэх юм бол ганцаараа яв. Тэгээд илүү хол явъя, илүү амжилттай явах юм бол олуулаа яв гэдэг л жишээ илүү. Тийм ээ, монголчуудаа нэгдэцгээе л гэж уриалъя. Тийм ээ, монголчууд нэг нэгээ хүлээн зөвшөөрдгөө миний л юм алаад байна гэдэг өндөр эго миний илүү байх хэвээр. Тэ эсвэл одоо Монголоос номер 1 гарах одоо брэнд нь миний брэнд байх хэвээр гэхээс илүүтэйгээр яаж нийлж болохоор миний техник надад гоё байгаа технологи байгаа. Гэхдээ надад бас нэг миний технологид нэг сул тал байгаа байхгүй юу. Гэхдээ тэр нь нөгөө компанид бас амар гоё хийцэн байгаа. Тэгвэл энэ хоёрыг нийлүүлээд гоё болгоё л да. Сүүлд авч исэн хятадын бас яг инновацийн салбар маш өндөр хөгжиж байгаа. Сүүлийн хэдэн жил бол маш өндөр хөгжиж байгаа. Тэгээд шинжлэх ухааны технологийн паркууд маань хотын хэмжээнд үүсэж байгаа. Одоо бол манай шинжлэх ухааны технологийн паркийг байгуулъя гэд тухайн тодорхой бүс нутаг зааж өгөөд тий тухайн бүс нутагт одоо технологийн паркийн үйл ажиллагаа явуулаа гэд одоо хэлж байгаа. Одоо яг паркын чиглэлд байгуулагдаагүй байгууллагын шатндаа л яваад байгаа. Болвол яг манай урт хөрш маань тэр парка нэг хотоо бүр паркийн зохицуулалтанд оруулаад явуулсан. Тэгэхээр яаж ажиллаж ийнэ гэнгүүт жижиг одоо яг эхэндээ бол олон жижиг компани үүсгэе. Олон жижиг гарааны компани үүсгэе. Тэднийгээ дэмжиж, төрөөс нь бодлохоор нь дэмжиж, санхүү хөрөнгө оруулалтаар нь дэмжиж, одоо тэр инкубатор төвүүдээ хурцсгал хөтөлбөрүүдээ дэмжиж гэж маш олноор нь үйлдвэрлэсэн. Түүний нэг жишээ нь болох юм бол нөгөө Made in China гэдэг бүтээгдэхүүн технологийн салбарт бүтээгдэхүүний салбарт маш олон дэлхийд даяар төгсөн. Энэ бол яг л олон гарааны компаниудыг эрчимтэй дэмжих бас нэг талын бодлогоноос. Одоо болохоор буцаагаад энэ олон компаниудаа том групп компаниуд руугаа нийлүүлээ. Эсвэл олон жижигүүдээ нийлүүлээд нэг том компани гаргаж ирээ гэдэг одоо байр суурь илүү явцсан. Тэгээд гаднаас нь харангууд нэг одоо нэг цогцлбор одоо компани тий нэг цогцлбор байгаа. Нэг одоо нэг групп компани гэдэг нэртэй байгаа. Тэг дотроо яг л нөгөө өөрийнхөө компанийнхаа нэрээр үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо нэг хилцсэн л нэг жижиг гарааны компани болцсон. Тэгэхдээ яг олон тухайн компани маань олон улс руу одоо мэдээлэл технологийн бүтээгдэхүүнийг нийлүүлээд явж байгаа. Эсвэл биотехнологи санаа бүтээгдэхүүнийг нийлүүлээд явж байгаа. Тэрний зөвхөн одоо нэг тосыг нэг гарааны компани үйлдвэрлэж байгаа бол үнэртнийг нэг гарааны компани үйлдвэрлэж байгаа. Гэх мэт олон жижиг компаниудаа нийлүүлээд бүгдээрээ том компани болгоод том брэнд болгоод илүү чанартай бүтээгдэхүүнийг бид нэр олон улсад санал болгоё гэдэг систем рүү чиглэлсэн яваад байгаа. Тэр нь өөрөө буцаад маш богино хугацаанд илүү давуу талуудаа нэгтгэхэд явах боломжийг бүрдүүлээд анил гэж хараад байгаа. Хоёлаа
технологи тэр дундаа хиймэл оюун ухаантай холбоотой яри ягаад гэхэлэр өөрөө чи хувьд захин бодлого гэдэг одоо хэлцсэн. Бид нэр чи орчуулгахдаа захин бодлого, инновац гэдэг ингээд орчуулад яваад байдаг. Хиймэл оюун ухаантай холбоотой одоо судалгааны ажлууд бас хиймэл оюун ухаан дээр суурилсан шинэ инновацийн ажлууд хэр их явагдаж байна. За энэ талтай холбоотой мэдээллийг үзэгчдэд хүргээж ер нь бол одоо хүм амал нээвэл хиймэл оюун ухааны тухай ярьдаг болчихлоо шүү дээ. Бид нэр хэрхэн яаж зөв хөгжүүлэх үү? Яаж датагаа алдахгүй байх уу гэл те. Яаж өөрийнхөө хийсэн зүйлийг дэлхийд даяар цацчихгүй байх уу гэл ингээд одоо. Сая 1 сард билүү 2 сард билүү хиймэл оюун их хөгжлийн чуулган болсон, төрийн орчинд болсон. Их хөгжил гэдэг нь орчуулвал big data. Тийм big data. Угаасаа хиймэл оюуны маань хөгжүүлээд байгаа гол зүйл маань өөрөө их хөгжил байгаа. Бид нар энэ хөгжил дээр хиймэл оюуныг сургаад буюу машин learning хийгээд одоо хиймэл оюуныхаа бүтээгдэхүүн үйлчилгээ одоо нэг тийм нэг хөгжлийн нэг хэсэг одоо хүнээр харьцуулах юм бол тий одоо гарны хөгжлийг сайжруулах олон дата цуглуулад түүнийг хиймэл оюундаа боловсруулад гаргаж ирж байгаа. Яг энэ чуулганы дүгнэлтүүдийн нэг нь бүгдээ хиймэл оюун ухаан гэж ярих юм уу? Хиймэл оюун ярих юм уу? Жохон сэдвээсээ дайлаач гэж ярьсан. Яг үүний нэг тодорхойлсон тухайн чуулганаар одоо баталсан зүйлсийн нэг нь гэх юм бол бүгдээ хиймэл оюун ухаан биш, хиймэл оюун гэж ярьж шүү. Яг баталсан байна. Тэгэхээр одоо бүгдээ тийм хиймэл оюун гэж цаашаа илүү хэлвэл зүгээр байна. Хиймэл оюун. Нэгдүгээрт, хоёрдугаарт гэх юм бол яг одоо энэ салбарт гээд яг манай байгууллагын хувьд гэх юм бол 11 сараас эхлээд өмнө яг инновац технологийн эхлэлтэс байжгаад энэ 11 сараас инновац технологи захин бодлогын эхлэлтэс болж өргөгдсөн. Тэгээ яалчгүй цаг үе өөрөө дагаад энэ маань яг хиймэл оюун их хөгжил дээр одоо улс орны хөгжил болоод сүүлийн шинжилгээ ухааны технологийн хөгжил маань яг энэ дээр явагдаж байгаа. Яг л бидний яг энэ цаг үе маань захин хөгжил дээр л тулгуурлаж байгаа учраас бодлогоор захин бодлогоо оруулж ирсэн. Тэгээд яг шинжилгээ ухааны академийн хувьд аваад үзэх юм бол захин бодлогын салбарт гэвэл 1921 онд манай шинжилгээ ухааны академи байгуулагдсан. Түүнээс өдийг хүртэл 2025 он хүртэл гэх юм бол одоо 104 жилийн хугацаанд маш олон судалгааны үр дүнгууд байгаа. Ихэнх нь цаасан хэлбэрээр одоо байгаа. Одоо зарим нэг эхнээсээ нэг одоо миний мэдхээр нэг 5-6 жилийн өмнөөс эхлүүлээл нөгөө цаасан хуучныхаа датануудыг ядтаа сканертаад захин болгоё гэж явж байсан. Одоо бол одоо судалгааныхаа үр дүнг яг Excel дээр тооцоололтойгоор яг боловсруулад гаргах шаардлагатай байна гэж бас нэг сүүлийн 5-6 жил явж байгаа. Ингээд одсон манайх зүгээр бэлэн судалгааны үр дүнд задгаа дата их байгаа. Ямар ч боловсруулалт хийгдэг задгаа дата их байгаа. Энэ дата маань маш үнцэнтэй датанууд 16 одоо манай дээр 16 хүрээлийн үйл ажиллагаа явуулж байгаа. Байгалийн болоод нийгмийн ухааны салбарын тэмүүл энэ дээр чинь 16 салбарт ашиглаж болохоор 16 салбараас гарч ирсэн маш их хэмжээний үр дүнтэй гоё үр дүнгууд байгаа, ололтууд байгаа. Эднэрийн эхлээд их хөгжлүүдээ гоё нэгтгээд сангаа үүсгэжээ. Тэгээд энэ сангаасаа дараагийнхаа машин learning орох боломжтой хөгжлүүдээ сургажээ, боловсруулъя, цэвэрлэе. Одоо маш их задгаа дата авч цэвэрлэх ажил хийх шаардлагатай байна. Тэгээд цэвэрлээд тэгээ их хөгжил биш хиймэл оюун өгөх боломжтой датагаа сургах ажил дээр нь илүү анхаарах нь зөв юм аа гэдэг. Одоо тэгээд буцаагаад энэ шинжилгээ ухааныхаа салбаруудын дата мэдээллүүдийг яг нэг платформд цуглуулъя гэд одоо яг тийм мори төслийн санал бол ингээд хэрэгжээд төсөл маань хэрэгжээд эхэлж байгаа. Сүүлийн үед бол улсын их сургуулиудаараа шинжилгээ ухааны байгууллагуудаар нийлээд нэг платформ дээр бүгдээрээ гой судалгааны үр дүнг нэгтгэе гэдэг яриа явагдаж байгаа. Яг манай захин бодлогын хүрээнд болно гэж явж байгаа. Харин яг дэлхийн жишгтэй болоод Монгол улсад маань хиймэл оюун захин бодлого хэрхэн яаж хэрэгжиж байна вэ гэдэг тэгвэл ялцчгүй энэ нөгөө аюутай холбоотойгоор одоо цаг үетэйгээ холбоотойгоор л одоо манай түрүүний хэлсэнчлэн стратеги төлөвлөгөө болоод юун журмын өөрчлөлт шинжилтүүд маань хийгдэж эхэлсэн. Одоо тухайн чуулганы болоод үр дүн одоо манай Монгол улсын захин хөгжлийн бодлогын үр дүнлийн ажлууд маань хийгдэж явж байгаа. Тэгмүүд хиймэл оюун дээр маань одоо миний харж байгаа өнцгөр гэх юм бол манай Монгол улс өөрсдийнхөө датаг боловсруулъя, хөгжүүлье. Тэгээд өөрсдийнхөө хиймэл оюуныг бий болгоё.
тийм хөгжүүлж бий болгож гаргая. Тэгээд тэр суурь нөхцөл боломжийг нь хиймэл оюун үүсэх боломжтой компаниудынхаа суурь одоо хууль зүйн болоод одоо хөрөнгө оруулалтын ч юм уу тийм ямар зохицуулах шаардлагатай тгийг нь дэмжиж гаргаад ирээ. Тэгээд яг өөрсдийн одоо Монгол улсад тохирсон хиймэл оюунуудаа авч хөгжүүлээ. Ягаад гэвэл бид нар гаднаас олон улсад хэрэглэгдэж байгаа өөр улсын хиймэл оюуныг ашиглах юм бол хиймэл оюун ч өөрөө өгдлөөсөө сурдаг. Одоо бид нэр ажиллах тусам тухай хиймэл оюунд өгөх тусам тухай хиймэл оюун маань сурч идэг, хөгжиж идэг. Гэтэл бид нар энэ их датагаа гадны компаниудаа өгөөд гадны компаниг үнэхээр гадны хиймэл оюун үнэхээр сайн төгөлдржүүлэх шаардлага үнэхээр байгаа мó дотооддоо боломж нь байхад дотооддоо муу ч гэсэндээ тий багаарч хамаагүй эхлүүлээ, хөгжүүлээ гэдэг бодлогын хүрээнд явж байгаа. Хиймэл оюуны тухай ярьсан юм чинь одоо сул болон давуу талын тухай ярил л да. Танаа одоо явагдаж байгаа хурал зөвлөгөөн дээр ямар мэдээллүүд гарч байна? Ялангуяа одоо энэ хиймэл оюуны ухааныг ашиглаж байгаа өсвөр насныхантай холбоотой бас ажилдаа өдөр тутам төлбөртэйгээр ашиглаж байгаа хүмүүстэй холбоотой ямар сүүлийн мэдээллүүд байна? Түрүү хэлсэнчлэн яг хиймэл оюун их хөгжлийн чуулгантай холбоотойгоор нэг сар ин аян өрнсөн салбар бүр дээр хилцүүлэг өрнсөн манай дээр бас судлаачд маань хэрхэн яаж оролцох юм хиймэл оюунд ер нь бэлэн байгаа мó суурь нөхцөл боломж нь юу байгаа гэдэг хилцүүлэг үеэр манай текстик судлалын хүрээлэнгээс судлаач маань одоо ихтэй сул талаас нь хэлж л та. Одоо гэх юм бол хаяагтай энийг бас 100% сул тал гэж үзэж болох уу гэвэл бас нэг хоёр талтай. Юу гэх юм бол манай судлаач маань гаргаж ирсэн өнцгөө сүүлийн дэлхийд үзэж байгаа яг текстик судлалын салбарын судлаачид маань хиймэл оюунтай холбоотой судалгаа хийж үзэхэд яг бага насны хүүхэд болоод өсвөр насны буюу яг өөрийн одоо оюун санаа нь бүрэн хөгжиж харах хэмжээг төлөвшөөг байгаа 18 хүртэлх насны залуучууд маань хиймэл оюуныг анханаас нь одоо ингээд хэрэглэх юм бол буцаагаад нэг юм ажлаас харшрах болоод эмсэтгэн бодох чадварт нь жоохон сөрөг нөлөөлөд байна. Одоо тэр юу юм ба өөрөө бодож сэтгэж гаргалгааг нь гаргах ёстой зүйлийг хиймэл оюунаар гаргаад ахаар тухайн хүүхдийн маань өөрийнх нь тархины байглаас явагдах ёстой тархины хөгжилт маань яг 100%-оор зөв явагдахгүй арай бага хэмжээгээр дутуу явагдаад байна. Тийм юм штэ гээд бэлэнчлэх залхуурах хандлага ажил сэтгэлгээ бас байхгүй болж эхлэх юм шиг тийм гэдэг сул тал гарч ирсэн. Тэгэнгүүт энийг тухайн манай хүрээлэнгийн судлаачид маань гаргаж ирсэн санаа маань окей ингээд хиймэл оюуны бодлого зохицуулалт гаргаж байгаа бол хиймэл оюунтай холбоотой хууль гаргаж байгаа бол боловсролын салбарт хиймэл оюуныг яаж аль хүрээнд ашиглах юм бэ гэдэг зохицуулалтаа хийж өгөөч. Тэгэхгүй болвол бидний хүүхдүүд багшийнхаа өгсөн даалгаврыг чад GPT-гээр хийлгээд тэгээ үлдсэн цагт нь тэгээ захин тоглоомоор тоглоод яваад байх юм уу? Тэгвэл манай ирээдүйн боловсрол 20 жилийн дараа манай боловсролч ямар байх вэ? Энэ талын зохицуултыг оруулж өгөө заавал тусгаж өгөөрэй гэж орж ирсэн. Хоёрдугаар сул тал нь юм бол этик асуудал. Ёс зүйн хандлага хиймэл оюуныг ёс зүйн хэм хэмжээний хувьд аль хүрээнд ашиглаж болох юм? Тэгээд ямар байгууллага аль хүрээнд ямар байгууллага өргөн одоо ямар байгууллага одоо нарийн буюу жижиг хүрээнд ямар байгууллага өргөн хүрээнд ашиглаж болох юм гэдэг зүйл. Энэ маань юутай холбоотой гэх юм бол төрийн байгууллагууд маань ялангуяа яг аль бие усны төрийн захиргааны байгууллагууд маань хиймэл оюуныг гадны хиймэл оюуныг ашиглаж болох юм уу болохгүй юм уу? Тэгээд дотоодын хиймэл оюуныг ашиглах юм бол яг ямар хүрээнд ашиглах юм? Тэгээд яг тухайн хиймэл оюуны шийдвэр маань яг үнэн үү зөв үү яг этикийн ямар нэг асуудалтай байгаа юу түүнийг зөв гэж үнэлэх юм бол яаж үнэлэх юм гэдэг асуудлууд боллугаас одоо яригдал яваад байгаа. Гэхдээ одоохондоо яг хууль нь батлагдаагүй журам нь хараахан батлагдаагүй болохоор ингээд хэлэлцээ тий аль нь зөв байх уу мэдээж сул тал байгаа. Тэгт сул тал гарч ирэн тэрийг яаж зохицуулах уу гэдэг одоо хилцлүүд бодлого хуралдаанууд бол хийгдэж явж байгаа. Харин нөгөө талдаа сайн талтаа гэдэг аваад үзэх юм бол яг хувь судлаачийн хувьд аваад үзэхээр хиймэл оюуныг заавал ашиглах шаардлагатай. Яг гэвэл дэлхий өөрөө ингээд хиймэл оюунтай холбоотойгоор хөгжиж байгаа учраас бид нэр заавал ашиглах айгаад ах шаардлагагүйгээр одоо харцангуй хүлэмжлүүлээд хэлчлээ. Тэгэнгүүт айгаад ах шаардлагагүйгээр өдөр тутамдаа заавал ашиглах шаардлагатай сурах ёстой гэж үзэж байгаа. Тэгжээж бидний 4 цаг хийж байгаа ажлыг маань 2 цаг магадгүй 1 цаг болгож товчилж өгөөд байна. Тийм учраас
одоо үнэхээр бүтээмжид нөлөөлж байгаа салбарт бүтээмжид нөлөөлж байгаа ажлуудыг бол зайшгүй болвол хиймэл оюуныг ашиглаад явах хэрэгтэй. Үүний маань хиймэл оюун гэхэл нөгөө одоо нэг ChatGPT-ээр төсөөлөхгүйгээр одоо манай ийм Монголиа хөгжснөд бид нар ямар их цаг мөнгийг хэмнэж байгаа лээ. Төрийн одоо буцаагаад цахим хөгжил маань явагдсанаар төрийн байгууллагууд хоорондоо бол алтан бичгүүдээ яг цахимаар шилжүүлэх одоо цахимж гарснаар хоорондоо бид нэр алтан бичгүүдээ заавал цаасаар бишээ цахимаар шилжүүлж байна. Байгууллага дотор бол заавал алтан бичгээ цаасаар явуулахгүйгээр цахимаар явуулахаар хугацаа маш богино засварлагдж байгаа. Нэг юм олон улсын судалгаа гэдэм билээ. Төрийн байгууллагууд тухайн нэг шийдвэр гаргахтаа зүгээр нэг альбом бичиг зөвшөөрөх шийдвэр гаргахтаа 3-6 хоногийн хугацаанд цаасан шийдвэр гардаг. Бүр нэг юм тушаал шийдвэр гарах юм бол 2-6-7 хоног зарцуулдаг гэдэг судалгаа байдаг. Тэгэнгүүт хиймэл оюун гарч ирсээр энийг маань 2-3 дахин хурдан болгоод байна. Тэгэнгүүт одоо төрийн үйлчилгээ болоод төрийн захиргааны болон ер нь хувийн байгууллагуудын хүртэл шийдвэр гаргах төвшин маш хурцтай болж байгаа, бүтээмжид маш их нөлөөлж байгаа. Тэгэхээр альва зүйл угаасаа хоёр талтай, сайн талтай, муу талтай. Тэгэхээр хамгийн эмзэг сэдв бол ялцчихгүй хүүхдүүд өсвөр үеийнхэн боловсролын салбар. Тэгэхээр энийг бол ялцчихгүй яг хуулийн зохицуулалтаар зөв зохицуулах хэрэгтэй. Тэгээд нөгөө талаасаа эцэг эхийн маань бас одоо хараа хяналт мөн нөлөөлөл тийм л оюуны хүүхдтэйгээ зөв хэрхэн одоо зөв яаж ойлгуулж өгөх үү гэж ярилцах хэрэгтэй. Тэгээд миний одоо хиймэл оюуныг яаж өөртөө ашигтайгаар ашиглаж болох вэ гэдэг зүйлийг л аяг үзүүр зааж өгөх хэрэгтэй юм шиг санагдаад байдаг. Тэрнээс хиймэл оюуноос болохгүй. Чи энэ хүнээр одоо хиймэл оюунаар даалгавраа хийлгэж болохгүй гэдэг маань өөрөө аим өрөөсгөл ялангуяа энэ цаг үед эрэнд өсөж байгаа хүмүүстэй аяг өрөөсгөл ялгаар. Тэгэхэд бол эцэг их маань өөрөө хиймэл оюун гэж юу юм юу ямар салбарт ашиглаад байгаа. Би юу нэг энийг яаж ашиглах ёстой юм. Юу нь яаж ашиглах вэ? Бүтээмжид маань хэрхэн яаж нөлөөлж ийн гэдэг бүх зүйлдээ оролцуулаад ашиглаад яваад. Ихтэй гэж бодож байгаа. Баярлалаа. Сонирхолтой зөвлөмж өгсөнд дутуу оргисон зүйл байж магадгүй санагдаад байна. Одоо гарааны бизнес стартап эхлэх гэж байгаа. Өөртөө шин санаагаа тархин дотроо за бүр ингээд буулгацсан байж байгаа хүмүүст хамгийн түрүүнд өгөх 3 зөвлөгөө ямар зөвлөгөө вэ? Хамгийн түрүүн баг ярианыхаа завсар хэлсэн байх ихтэй нэгтгээд дүнээд аваад үзчихье гэж бодлоо. Юу вэ гэх юм бол хамгийн түрүүнд шин санаа гаргаж байгаа, шин технологи үйлдвэрлэж байгаа, үүнийгээ нийгэмлүү гаргаж яхийг хүсэж байгаа бол мэдээж оюун эмчийн хамгаалтыг буюу тухайн өөрийнхөө компани болоод тухайн технологийн хамгаалтыг нь заавал хийлэгдэж одоо танилцуулга олон нийт рүү хийгээрээ хөрөнгө оруулагчтайгаа уулзаарай. Мөн шаардлагатай тэгээ цахимд байршуулах шаардлагатай бол тэр цахимдаа хамгаалтаа хийлгэж байршуулаарай. Түүн таны одоо энэ нэг шаардлагагүй гэж бодлоос хамааруулаад одоо гарсан сөрөгөөр дагаврын одоо 27-гийн та өөрөө л өөрнө. Тийм учраас нэгдүгээр заавал бид нэр оюуны өмчөөр үнэхээр инновац хийхийг хүсэж байгаа бол гарааны бизнес стартап хийхийг хүсэж байгаа бол биднэрт маань заавал ямар нэгэн шинэ асуудлыг шийдэх шинэ гарц гаргалгаа байдаг. Тэр шинэ гарц гаргалгаагаа батламжлаад аль бие ёсныгоор хамгаалуулах шаардлагатай. Энэ маань номер 1 үнц нь. Үүний дараагаас аваад үзэх юм бол дөрөв хэлсэнчлэн айхгүйгээр итгэл алдархгүйгээр цаг үеүр болсон хамтын офис болоод тусалж дэмжиж хамтрах боломжтой байгууллагуудыг очиод хамтраач гэж нэг зүйл байгаа. Сая гэх юм бол энэ 2024 оны сүүл 25 он гэтэл 2-3 хамтын офис манай Монголд үйл ажиллагаа зогсоолоо. Энэ бол маш харамсалтай тоо хэмжээ. Олон улсад хамтын офисын тоо өргөжөж байхад гарааны компани тоо өргөжөж байх үед манайх буураад байна гэдэг хандлага маань манайхан жоохон одоо идэвхэн сулрах гээд байгаа үе. Тийм болохоор одоо байгаа ажиллаж байгаа зориг зүгээ цаг заваа зарцуулж байгаа компаниуд дээр очиод шударгаар уулзаа тий. Надаа нэг ийм технологи байна, санаа байна. Гэтэ надаа үнэхээр баг байхгүйсэн ч хамаагүй. Очиод уулзаад үзэх хэрэгтэй. Тэгээ танахаас ямар тусламж дэмжлэг шаардлагатай байна. Надад ямар өгөөж байна. Аль нь угаасаа вин-вин зарчмаар л ажилдаг. Тэгэхээр надад авах өгөөж нь үе, танад өгөх өгөөж нь үе. Ер нь энэ маань яг Монгол улсдаа юу, гадагшаа юу гэдэг зорилго чиглэлээ маш сайн тодорхойлоод хамтрах боломжтой. Компанитайгаа нэг бол хамтрах, нэг эсвэл хамтын офис болон инкубатор төв дээрээ очих шаардлагатай. 3 дугаарт нь аваад үзэх юм бол
илүү оролцоо идэх санаачилгаа нэмэгдүүлээч гэж хүсэж байгаа. Яг одоо бол яг үнэхээр идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа 200 мөн 300 орчим гарааны компани яг манай Монгол улсын гарааны компани экосистемийг авч явж байгаа голлох тоглогчдыг хийж байгаа гол одоо үр дүнгуудыг ч юм уу тий за энэ салбарын одоо мэдээлэл технологийн салбарын гэхээр нэг тодорхой гарааны компаниуд биотехнологи юм хим технологи гэхээр бас нэг тодорхой компаниуд л гарч ирдэг нөгөөдөл нэрээс өөрчлөгддөг, шинжлэгддэг, доороосоо шинэ хөөх энд юу болж байгаа гэдэг зүйл гарч ирэх нарцангуй багасчаад байна. Гэтэл биднэрт шинэ мэдлэг технологи үйлдвэрлэгдэхгүй байгаа мөхөр үйлдвэрлэгдээд байгаа маш олон цаг тутамд л оюун өмчийн вебсайт руу ороод харангуут л бүр минут тутамд л шинэ патентын тоо нэмэгдээд өсөд хагаад энэ бүгд маань ягаад бизнес болж гарч чадахгүй байна вэ? Ягаад гэхлээр манайхны идэх оролцоо арай жоохон тааруу байгаад байна уу гэж харж байгаа. Тэгэхээр идэвхтэйгээр оролцох хэрэгтэй. Энэ маань буцаагаал нөгөө хамтын ажиллагаа руу маань нэгдэх шаардлагатай болоод байгаа. Тэгэхээр төрийн байгууллагууд, хувийн хөвшлөө судалгааны байгууллагууд маань одоо хамтарч ажиллая гэд ер нь сүүлийн 3-4 жилийн хугацаанд хамтын ажиллагаа эхлүүлсэн. Тийм учраас хувийн бизнесүүд маань, гарааны компаниуд маань, жижиг дунд үйлдвэрлэлийн компаниуд маань бас эдгээр компаниудтайгаа, эдгээр байгууллагуудтайгаа бас яг ойлголцоод очиод тий манайхыг дэмжиж өгөөч, туслаад өгөөч ийм асуудлаа нэгдгээ бодтойгоор хэлэх. Тэгээд эсвэл нийлээ хамтрыг хөгжиж ер нь одоо угаасаа хамтрлын шат руугаа явж байгаа учраас маш сайн зөв хамтраад комьюнитигаа гоё хүчрэх болгомоор байна. Хамгаалалт оюуны хэмжээ шин технологийн хамгаалтыг аягүй сайн хиймээр байна. Тэгэд үнэхээр өөрсдөө яваад чадахгүй байгаа бол хамтын офис инкубатор төв дээр очиод тусламж зөвлөгөөгөө аваад цаг хугацаагаа хэмнэмээр байна. Гэдэг зөвлөгөө юм уу? За баярлалаа оюун дээрээ хэрэм үзэгчтэй баярлалаа. Human Channel-ийн энэ удаагийн подкаст үгээр өндөрлөж байна. Дараагийн дугаараар бүгдээрээ илүү сонирхолтой тань мэдэх мэдээлэлтэй эргээд уулзцгаая. За баярлалаа. Баярлалаа.